Сайн уу? Миний анхны бичлэгэнд тавтай морилцгоо. Сайн уу? Намайг YouTuber Соф гэдэг. За, өнөөдрийнхөө бичлэгээр анхныхаа бичлэгээр за нэг ийм бох байгаа. За, нэг ийм бох идэв штэ. Тэгээд би энийг задлаа хийсэн. Энийг нь одоо ингээ онгойлгоогүй бичлэг хийгээд тэгээд бичлэг хийгээд байж байна. Тэгээд энэ ингээд цаас нь маас нь авцаа, одоо энийг нээж үзээгүй, дотор нь ягаан өнгийн бөх байгаа л гэж бодож байгаа би. За, одоо энийг л ингэж онгойлгох юм шүү. Бас юм шүү дээ. За, энийг одоо онгойлгох. Вөө. Цагаан өнгийн бохтой. Тэгснээ ийм наалт. Наалт байна. Энэ шал тэнэг наалт. Дахиад нэг юм байна. Ийм юм байна. Тэгээд чи энийг чи ингэж яадаг шүү дээ. Ингээд тарахаар ингээд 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 одоо энэ гар нь одоо алга болж одоо гарч одоо алга одоо гарч. Тэсэн За, ийм гоё юм боллоо. Ардаа ийм зүгээр бичдэг юм. Бохных нь гоё. Бохны илүү нэг харагдаж. Одоо бүгдээр нь харуулад үзүүлье. За, нэг иймэрхүү л юм шиг байна. За, нэг жижигхнийг л авч дөө. За, унагаач. Дахиад авч. Одоо юм бэ? Одоо ийм сонин цагаан юмтай сахар мөтөр юм уу? Энэ цагаан өнгөтэй. Сонин бөх бай. А, буруу харуулсан байсан шүү дээ. Иймэрхүү. Энэ гол нь байгаа юм би ингээ авцсан хойч байгаа юм чи гэсэн. Нэг юм бох.